За, явсан. Гэртээ байх үедээ юу хийж амжуулах вэ? А, гэр болом. Ого. За, явсан. Сайн байна уу? Бидний влог эхэлж байна. Влог биш үү гэж? Влог биш. А бид нар хүмүүсийн бичлэгийг үзэхдээ бас өөртөө бичлэгийг үзэхдээ энэ рекламын болоо рекламнаад байгаа юм болоо гэж хардаг те. Хэрэв үнэхээр рекламууд байвал яг ямар байх юм бол та хөл хорой тавьсан энэ үед гэртээ байх хугацаанда юу хийж болох вэ? Энэ цаг хугацааг ашиглан та гэртээ чимээгүй бай. Энэ цаг хугацааг ашиглан та гэртээ Тэгнэ чимээг ажилтай. Яа, тэгнэ тийм өгөөдөг юм. Энэ цаг хугацааг Энэ цаг хугацааг ашиглан та гэртээ хайрт хүмүүстэйгээ ярилцаж болно. Эсвэл та хоббинд цаг гаргаж болно. Ирээдүгээ төлөвлөж болно. Амун бас массаж хийж болно. Хайрын массаж хамгийн гоё юм шүү. Та гоо сайхантай мөн анхаарч болно. Та гэрээ сайн цэвэрлээрэ. Та дасгал хөдөлгөөнийг сайн хийгээрэ. Та ном сайн уншаарэ. Хосын жор номыг заавал уншаарэ. Авч уншиг гэвэл энэ төр ном номин их дэлгүүрүүдтэй. Үнгүй хөргөлийг гэвэл энэ утас руу уцаарэ. Та энэ хугацааг ашиглан суралцаж бас болно. Хүүхдүүдээ зурагтаар гарч байгаа хичээлээ сайн үзээрэй. Мөн хийх ажлын жагсаалтаа гаргаарай. Мөн мэдээлэл алдахгүй уншиж байгаарай. Мөн санхүүгийн төлөвлөгөө гаргаж өөрийгөө хайгаарай. Мөн дуу сонсох эсвэл подкаст сонсоорой. Төгшөө дэлгэн подкастыг сонсоорой. Хамгийн чухал нь маск зүүхээ мартваа айлаар хисэж болохгүй шүү. Ой. Гаднаас орж ирээд гараа сайн угаагаарай. Гэрээ сайн ариутгаж цэвэрлээрэй. Улсаас өгөгдөж байгаа мэдээллүүдийг маш сайн дааж мөрдөөрэй. Гэрээ өдрө болгон цэвэрлж спиртээр угаагаарай. Мөн та гэртээ сайн унтаж амарч баананд орох. А дээрэс мөн өөрийнхөө альчаалыг тайлахад маш тохиромжтой. Мөн дээрэс нь та амттай сайхан хоол унд хийж идэрэй. Ямар гоё амттай гэж санаа. Гараар татсан үхрийн махтай Монгол бууз. Та ойрт холбогдоогүй хүмүүстэйгээ одоо л холбогдож амар мэндийг нь асуух цаг бол энэ цаг мөч. Эсвэл өөрсдийн хуучны зураг болон бичлэгүүдээ үзэж энэ цаг мөчийг арай өөрөөр өнгөрүүлж болно. Я надаас эхлэх юм уу? Аха. За. За, эхтээгээс эхлэе. Хөшөөгийн багийн зураг. Нилийн багийн зургийн хайгаад хайгаад хайгаал би олсон. Аа, нурт. Аа, энэ зэрлэг зураг шүү дээ. Яа. Энэ зургийг үзүүлээч. За. За. Энд ихтэй жоохон муухай юм аа. Тамхи татчих. Энэ кино тоглож байсан үеийн зураг бай. Аа, ер зөхгүй аа гэдэг тамхи татчих юм. Хэ? Шүү зөхгүй шүү дээ. Аа, яа яа. Үу, энэ араа. Энэ үсмэс бол ястаа галзуу байж. За, чи энэ зургийг үзэл дээ. Энэ зураг хоёр хин бэ? За, энэ ястаа дээр үеийн зураг бай. Бүр хар цагаанч зураг. Наад нэжээ. Эрэгтэй нь болохоороо төвшөө эмэгтэй нь хин бэ? Эмэгтэй нь хин байна. Эмэгтэй нь жүжигчин гэрлээ. Гэрлээ дээр нэг кино тав. Маш удаашны жүжигчин гэрлээ. Тий. Үр. Яа нэг чинь жоохон биш юм аа. Тийштэй. Тэгээд би дээр том болцсон байгаа юм зүгээр. Яа наа. За энэ дээр энэ бас нэг сонь зорог вэ. За тэр. За тэр доор ногоос жүжигчин. Одоо ч тэр том залуу болцсон байлээ. Аа энэ та хоёрын зураг юм. Зээ. Зээ энийг үзүүлээрэй. За тэрийг бас аваад. За энд бас нэг кино тоглож ирсэн. Энэ дуучин сэрчмаатай.
Тэр ингэж тоглож байлаа. Амар хоёр болж илаа гэж. Клипийн тоглож исэн үе бай. Аа, амар цаг. Яа, зээс нүцгэн. Би өстэ амар билж байна. Хуанти. Яа, энэ өстэ миний өстэ амар эротик зураг байна. Яа, Ёо, тэгээ чи хагас нүцгэл. Яа, энэ үс мүсний юм. Ёо, цараа юм уу ааши. Энэ үс мүс бол энэ альбар гэдэг юм панк гэсэн. Энэ панк ахуулсан юм нөгөө. Дүр тоглох гэдэг. Аа, тэр цаана. Амар юм аа тэр. За энэ нөгөө цэрэгт явсан үе юм байна зэрэг. Тэр чи энэ зургийг гаргав. Энэ шүү дээ яг л цэрэгт гэж харагдав. Ийш ши, энийг гаргаад шүү дээ. За энэ ингээ цэрэгт байсан үеийн зураг байна. Гутлаа миний ач нөө амар тусалдаг юм болохоор гутлан дүр хийчихсэн шүү. Үгүй эмний ач ямч гүзээг байсан биз дээ. Аа. Чигшиг одоо ч гүзээ байхгүй шүү. Яа. Энэ бол өстэ зүгээр загвар өмсөгч байж энэ. Одоо загвар өмсөгч байж дээ. Яа. Үгүй наны нэр яа зэрэг. Үгүй энэ энэ зэрэг байсан шүү. Тин. За өөр. Өөр зөндөө зэрэг байгаа. За миний өстэ хамгийн багын зураг энэ. Адэ нэрт. Аа, амар хөөрхөн тий. Тий, аа нэм. Уу, одоо айлаад дагнатай айлах юм байна уу? Өө тий. Энэ хар цагаан зураг мэдэрдэг юм бах та. За, миний зүгээр хамгийн шокнд орсон, хамгийн одоо байхширалт намайг оруулсан би хинтээ суучваа гэж бодсон. Энэ байлаа. Йоо, энэ. Йоо, би бүрийн зургийг анхаар аймаг гаслантай тагнаа. Эцний зургийг аймаг шокнд орсон шүү дээ. Хүүшээ, энэ чи юм бэ? Балтан. Балтан жигш. Энэ бол нөгөө киноны профонд орох гээд. За, одоо тэгвэл миний проф. За, одоо үүр. Ерөөсөө хитгэн зураг л юм байна. Яг хитэн ингээд нүүр амаа бутаж мутцсан, яг янзлцсан. Хочин насыг, баг насыг тахлах нэг хэдэн зураг л байна. Баг насыг. Тэгэхээр ботны арай л бас амар амар зураг байна. За миний хамгийн багын зураг бол за тэр хамгийн жижиг нөхөрчин л би шүү дээ. Энэ зургийг харсан чи дагнатай төстэй санагдах юм. Балтан уу чигш. Тийм. Эх чи яг үнэн хэлэн үү? Зээ энэ Яа, нээр ингэ авч дагнатай адил. Тэгэл өстэй бат. Тийм бай. Зэ. Энэ хажуудлах юм бэ? Баруун талаа. Өө, хажуудлах нөгөө хим биш тий. Төөгөө шт. Хөө даг. Дөлгөнөө юм. Дагнаа юм биш гэж чинь. Тийм. Им жижигхэн өстэй гэж. Өө. За, жаахан томорч. Үгүй нэ гарчих. Би яг нэг гангарааны ганцхан уфттай байсан. Үгүй хэж гэнэ. Миний гангарааны ганцхан ууц бол өөртөндөө ууц байсан л да. Би тэгтээ нэг сонио юу цагаараа байх та. За. Нэг юм л таалагдсан бол тэр маань амар таалагдсан. Тайлдгүй тийм үгтэй захгүй. Аа. Өдөрлөг амар үү. Юу те. Дугуйтай бүз өмсөөд тэгээд дугуйтай бүз маань амар таалагдсан. Машинтай бүз. Тэргийг таалахгүйсээр зүйлдэг үгүй юм штэ. Зүйлдэг бөөр өвдөд. Би тэр дугуйтай бүзнээс бол бөөр өвдө эмгэлт хэвчээсэн штэ. Ямар амар. Зараад. Тэр бүдэ тайлахгүй бүр унтаж мунтаад хүн тайлахлаар уйлаад бүдэндээ бүр тэн дэндүүд урлаад тэний нэг тод жишээ нь энэ цанц байна. Энэ цанцанд амар дуртай байсан юм зураг. Энэ цанц. Тэгнэ миний ах мэтэл та. Энэ цаавар мэтлэг гэж штэ. За энэ бол нөгөө нэг цанц маань дахиад байгаа зү. Өө тийм биш. Тэгээд наа чи нөгөө би нэг ярьжсэн штэ нөө. Яарад шэрх гээд Хөөй тагна. Хөөй хөөй. Шиг гэдэг чинь халган дээр суугаад бүсэд үлддэг яг наад чинь бохоо өөлөө бүх сөвөр цаг зураг дарж байгаа хүмүүс. Зураг авахд хайрга авахсан юм бүгд араас их гарч ирээ. Би энэ чинь шиг чисэн бохоо. Бүсэд үлээ өөлөө. Өө бүсэд үлдсэн. Аа. Үлд. Тэгээ нэг битэд хөө. За. Би ийм хөрх охин мэсэн шүү. Одоо муу холцсон юм уу? Одоо бүр хөрхөн. Зие. За би ийм алай байлаа. Ийм л алай биш. Тэр наад. Өнөрөх чи зургаа холох цаг гэлээ. Тэд яаж яаг нэг дүмпүн барьцсан. Зургийг нь алж байгаа юм уу? Аа, зургийг алж байгаа.
эсвэл зургийг бас ингэж алж болох юм бэ хүн нэр. Йоо зээц. Би арай дээр ирсэн юм шүү. Багтаа чамаг утах юм бол. Хүү яс. Өөр юм утах. Яс багийн зургийг үзсэн чи. Багийн юм уу гин санаа. Би сая нөө өмнөх бичлгүүдээс юу болоо гэж бодсон ч юм. Би нэг юм шивэдэ дахаад ээж эмнэлэг тал хөдөллөө нөө. Би нэг зүгээр уудчих та надаа дабс маш үлээ. Намаа хөдөлгөөл ингээл ам барьдаг. Тийм. Тийм айн хэд болчихсон. Би юм ярьсан дэг наа. Тэрүүнийг хийгээд тэрний бичлэг нь байт юм байна нэвтрүүлээд. Тэнийг өнөөдөр мессенжерээр явуулсан. Бичлэгийн дээр та ямар залуухан байж байгаа гэдэг. Тэр харсан чинь нэрийг ямар залуухан байх юм бэлээ. Аа за түүний тэр бичлэгийг надад үзье тий. Би ямар залуухан байх юм бэлээ. Яа тийм богино хугацаанд хөшөрчгөө. Яа гадаа хилээж. Зүгээр хүүхэд гаргасны төлөө юу? Яагаад би өгчрөөд байгаа юм бэ? Чи давхраа хэлсэн юм уу? Давхраа надаа байхгүй байсан би. Чи яаж хэлсэн чи давхрааг байсан юм байна ардаа. Маш их юм байна. Ядрахаараа давхраа орчдгий. Хэрвээ давхраа хэлбэл тийч дандаа л гарч ирнэ үстэй. Чи нэг л гоо сайхан ялганд орсон л энэ та.